Хаврын чуулган хаалтайхаа ч улс төрчд улсын хурлын гишүүд найр наадам хэсэх ажилдаа орж байх шиг байна. Энэ өдрүүдэд хаврын чуулган хэрхэн даалгавраа биелүүлсэн талаар улсын хурлаг нам бүлэг эвслүүд мэдээлэл хийж хэллээ. Ардчилсан намын зүгээс энэ хаврын чуулганы дүүнэгтээ хилцэх ёстой гол гол хуулийн төслүүдийг хилцэж чадсангүй буцаагдлаа хэмээн онцлсон. Тухайлбал эрх зүйн хүрээнд төлөвлөгдсөн гол гол ажлуудаас бодлогын шин чанартай улс орны тогтолцоо эрх зүйн шинжилтийн холбоотой төлөвлөгдсөн хуулийн төслүүд болох үндсэн хуулийн өөрчлөлт улс төрийн намуудын тухай сонгуулийн тухай зэргийг хилцсэнгүй. Мөн эдийн засгийн ач холбогдолтой хүлээлт үүсгэсэн хуулийн төсөл болох хөдөлмөрийн тухай хууль, хөрөнгө оруулалтын банкны тухай хууль хоёр чуулган дамжин яригдлаа. Жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих тухай хуулийн өөрчлөлтийг мөн хойшлуулсан. Эдгээр хуулийг хилцэх бодомж байсан ч жагсаалтанд оруулсангүй. Улсын хурлаас батсан хууль нь иргэдийн өдөр тутмын амьдралд эргээр тусах шаардлага тулгарч байгаа энэ цаг үед чуулган энэ зорилтоо хэрэгжүүлж чадсангүй хэмээн хэлж байна. За, Монгол улсын эдийн засаг өсөлттэй байгаа ч улсын хурлаас иргэдийн амжиргааг дээшлүүлэх дорвитой шийдвэр гаргаж чадсан. Гэхдээ Арц намын бүлгээс байр сууриа илэрхийлж иргэдийн хүсэлтийг шингээсэн хууль батлуулах гэж оролдоо дийлсэнгүй. Улсын хурлаг дэгийн тухай хууль батлагдсан. Эдгээр хуулийг хилцэх явцад Арц намын бүлэг нэг удаа завсарлага авч үндсэн хууль зөрчхөөр байсан заалтыг хассан зөв гэж харж байна хэмээн тайлбарлаж байна. За, гэхдээ улсын хурлыг хариуцлагажуулах асуудал энэ хуульд бүрэн утгаараа тус чадаагүй хэмээн тэд дүгнэлээ. Үндсэн хуулийн өөрчлөлтөөр улсын хурлын гишүүний хариуцлагын асуудлыг тусгах шаардлагатай гэж үзэж байна. Татрын багц хуулийн төслийн талаар дүгнэлт гаргахаар Арц намын бүлгээс ажлыг гарган ажиллаж байгаа гэлээ. Энэ хуулийн төслийг хаврын чуулганаар батлахаар төлөвлөж байсан ч амжаагүй. Татрын ерөнхий хууль болон аж ахуйн нэгжийн орлогын албан татрын тухай хуульд анхаарах зүйл их байна. Ялангуяа уул уурхайн баялагын татрыг бүх уул уурхайн компаниас ижил авах асуудал голлон анхаарах ёстой хэмээн дүгнжээ. За, саяны чуулганаар ерөнхийлөгчөөс өргөн барьсан валютын зохицуулалтын тухай хуулийг буцаасан. Энэ хуулийг батлснаар валютын ханшинд сүргээр нөлөөлнө гэж засгийн газар үзэж байгаа нь буруу юм хэмээн тайлбар өглөө. Энэ чуулганы үеэр хэлцэх асуудлаар өөрсдийнхөө байр суурийг илэрхийлж дүгнэлтэ гаргасан. Ерөнхийд нь хаврын чуулганы үйл ажиллагаа улс орны эдийн засгийн өсөлт хэдий байгаа ч гэсэн ард иргэдийн амьдралыг дээшлүүлэх бодтой нэр зүйлийг хийж чадсангүй гэж бид үзэж байгаа. Энэ үр амьдрал дээр нутагдж байгаа зүйл. Иргэдийн хүрээнд төлөвлөгдсөн гол гол ажлуудаас бодлогын шин чанартай улс орны тогтолцоо эрх зүйн шинжилтийн холбоотой төлөвлөгдсөн асуудлаа энэ хаврын чуулган хилцэж амжилтсан өнгөрлөө. Тодорхой энэ дээр дурдлагад үндсэн хуулийн өөрчлөлт, улс төрийн намуудын тухай хууль, сонгуулийн хууль хэрэгжлэн энэ төрийн тогтолцоотой холбоотой асуудлыг нэгч хэлцэж амжаагүй ингээд өнгөрч байна. Түүнээс гадна эдийн засгийн ач холбогдолтой нэлээдх хуулиуд өнөөдөр хүлээгдэж бас хэлцэж амжаагүй өнгөрч байгаа. Ялангуяа хүний хөдөлмөр эрхтэй холбоотой хөдөлмөрийн тухай хууль хоёр чуулган дараа нь яригдчихэд хэлцэж амжаагүй байдаг. Хөрөнгө оруулалтын банкны тухай хууль хоёр чуулган дамжаад хэлцэж амжаагүй. Жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих хуулийн өөрчлөлт мөн хоосон тавигдсан. Хамгийн гол нь эдгээр хуулиудыг хийцэх боломж байсан ч гэсэн чуулган нээж завсраар олон олон хуулийн өөрчлөлтүүд тэр дундаа нийгмийн халамжтай холбоотой асуудлууд маш ихээр урж батлагдаж байгаа. Ерөнхийд нь базардаг үнэхэд нэг иймэрхүү төр зураг харагдаж байна. Хамгийн гол нь улсын их хурлын чуулганаар хэрэгжсэн хууль тогтоомжийн үр дүн иргэдийн өдөр тутмын амжиргаанд эргээр тусах ийм шаардлага тавьж байгаа энэ цаг үед энэ чуулган энэ зорилтоо хэрэгжүүлж үлдсэнгүй гэж бид нэг зарж байгаа. За, мөн засгийн газар захиргааны ерхий хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийг оруулж ирсэн нь хууль зөрчсөн ёс зүйн үйл хэмээн шүүмжилж байна. Ардчилсан намын өмнө сангийн сайд Хүрлбаатар хууль зүйн дотоод хэргийн сайд Нямдарч нарыг огцруулах тухай асуудлыг хүндсэн. Мэдэгдэл шаардлага засгийн газарт хүргүүлсэн ч тодорхой хариултыг өнөөдөр болт өгөөгүй нь үндсэн хуулийн төсөлд хандах гол шаардлага боллоо хэмээн дүгнэлээ. За, захиргааны ерхий хуулийн төсөл орж ирж томоохон зөрчил үүсгэсэн. Захиргааны ерхий хууль нь өөрөө засгийн газар ямар улс орнолоо хөтөлж байна вэ гэдгийг тодорхойлсон хуулийн
төсөл болж орж ирлээ. Захиргааны ерхий хуульд эрхцүүд төрийг үгүйсгэсэн үндсэн хуулийг зөрчсөн ийм хуулийг оруулж ирсэн нь буруу юм хэмээн тэд хэлж байна. За эрх баригчид ганцхан зүйлээр хязгаарлах гэж оролдож байгаа боловч үнэн хэрэгтээ Монгол улсын иргэн хуулийн этгээд засгийн газрын буруутай шийдвэр сохирлоо барагдуулах газаргүй болгох орлогыг ийхүү захиргааны ерхий хуульд өөрчлөлт оруулахаар оруулж ирсэн хэмээн тэд хэлж байна. Дараагийн хаврын чуулганаар хэлсэн гол сэдэв юу гэсэн гэхээр Хөрөлсгийн засгийн газрын хууль зөрчсөн ёс зүйн үйлдлийг бид шүүмжилж өөрсдийнхөө байр суурийг илэрхийлсэн таарах мэдж байгаа. Энэ төр хоёр сайдтай холбоотой асуудлыг бид нэр гарах тавьсан. Мэдэгдэл шаардлагатай засгийн газарт өргүүлсэн. Харамсалтай нь энэ дээр тодорхой хариулт өгөөгүй өөрсдөө өнгөрөөсөн учраас ардчилсан нам цэцэд угасуудаар хандсан гэдэг таарах мэдж байгаа. Цэцгийн шийдвэр эцэлж яаж гарна уу? Тэргүүрээ бид асуудал хандна гэдгээ та бүхэн бас хэлье. Дараагийн асуудал. Ер нь бид нар цаашдаа ардчилсан нам зайлшгүй тодорхой хуулиуд дээр байр сууриа энэ саяны хаврын чуулганд гэрчилсэн шиг илэрхийлэл явуулна. Та бүхэн мэдж байгаа захааны ерөнхий хууль орж ирж нэлен том зөрчилдөөнтэй асуудлыг үүсгэсэн. Захирааны ерөнхий хууль нь өөрөө Монгол Улсын засгийн газар ямар улс орнуудыг хөтлж байна гэдгийг тодорхойлсон ийм хуулийн төсөл орж ирсэн. Захирааны ерөнхий хууль эрхцөө төрийг үүсгэсэн, үндсэн хуулийг зөрчсөн ийм хууль орж ирсэн. Энийг эрх орчид ганцхан зүйлээр хазаасгаж оролдож байгаа боловч үнэн хэрэгтээ Монгол Улсын иргэн хуулийн этгээд Засгийн газрын буруутай шийдвэрээс хохирлоо барагдуулах газаргүй болох ийм оролдлого хийсэн гэж бид нэгж харж байгаа. Тийм учраас захиргааны хуулийн дээр бид нэ засварлах авсан. Захиргааны хуулийг мэдээж намар хилцэх шаардлага үүсэх бах. Гэтэл Монгол Улсын засгийн газар энэ үндсэн хууль зөрчсөн эрхцөө төрийг үүсгэсэн энэ хуулийн төслөө уцааж татан авах хаа гэж бид найдаж байна. За тийм ч учраас уг хуулийн төсөл дээр ардсан нам 5 хоногийн завсарлага авсан. Тус хуулийг намар дахин хилцэх шаардлага нь үүсч байна. За гэхдээ засгийн газар үндсэн хууль зөрчсөн эрхцөөт төрийг үүсгэсэн энэ хуулийн төслөө буцаан татаж авах байх гэж найдаж байгаа гинэ. За захиргааны ерхий хуулиар улс төрийн шийдвэр, захиргааны шийдвэр хоёрыг ялгалгүйгээр нийтэд нь оруулж ирснийг буруу гэж харж байна. Үүнийг зөвхөн ардсан намын бүлэг хилээд байгаа юм биш. Монгол Улсын эрхцөөг мэддэг хуульчид Эрдэнэтд үүнийг сануулж байгаа юм байна лээ. За тиймээс засгийн газар гаргасан шийдвэрээ эргэн харах байх гэж найдаж байгаа гинэ. Хаврын улаар хилцсэн хуйлуудад алдсан намын бүлэг байр сууриа илэрхийлэхээс өөр аргагүй тогтоолын төслийг оруулж ирсэн. Энийн төрийн өмчийг ховшлох үндсэн чиглэлийн тухай тогтоолын төсөл байсан гин. Тус тогтоолын хүрээнд ашигтай ажиллаж байгаа төрийн банк, хөрөнгийн бирж, Мяц зэрэг хөрөнгийн биржаар ховшлох гэсэн бүдэг агуулгатай дэндүү хямд нэгж хувьцааны үнэлгээтэй орж ирснийг улсын хурл төр хойшлуулсан байгаа гинэ. За үүнд засгийн газар тодорхой тайлбар өгөөгүйгээс тус тогтоолын төсөл хойшлогдсон гэж ойлгогдож байна гин. За ялангуяа төрийн банкд онцгой анхаарах шаардлага байгаа. Үүнд улсын хурлын нийт гишүүн санал нэгдэж байгаа юм байна. Засгийн газар нэг том дутагдал нь алдаатай хувьд эрхцүүг оруулж ирэнгүүтээ буцааж татаж авахгүй өөрсдийнхөө зүтгүүлж байгаа нь өөрсдийнхөө эрх ашигт хөтлөгдөж байна гэж хардахад хүргэсэн хэмээн хаврын чуулганы үр дүнгийн талаар мэдээлэл хийж байна. Майдцэг мэдээлэлтэй. Энэ чуулганы үр дүнгийн асуудлаар өөрсдийнхөө байр